нараг ирэх юм шүү дээ. Улсын хурлын гишүүн Ямагийн их хулд нарын 62 гишүүнээс 2022 оны 8 дугаар сарын 25-ны өдөр улсын хурл өргөн мэдүүлсэн Монгол улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийн нэгд хэлэлцүүлгийг улсын их хурл 2022 оны 8 дугаар сарын 25-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж хоёр дахь хэлэлцүүлэгт бэлтгүүлэхэд төрийн байгуулалтын байнгын хороон шилжүүлсэн билээ. Төрийн байгуулалтын байнгын хороо 2022 оны 8 дугаар сарын 25-ны өдрийн хуралдаанаараа Монгол улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг Монгол улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 18 дугаар зүйл заасан журмын дагуу 2 дахь хэлэлцүүлэгт бэлтгэлээ. Байнгын хороо төслийг 2 дахь хэлэлцүүлэгт бэлтгэх үед улсын хурлын гишүүд асуулт асууж үг хэлээгүй болно. Монгол улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 18 дугаар зүйлийн 18-ийн 9 дахь хэсэг заасны дагуу нэгдсэн хуралдаанаар дэмжигдсэн саналыг нэгтгэж эцсийн хөлбөрийг бэлтгэн санал дүгэлтийг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг 2 дахь хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгэлтийг хэлэлцэн шийдвэрлэж хэ та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.